끝나면 산돌았다고 산돌았다고 씨. 자. 자, 일단 이나 신이 한 바구 듣습니다. 설디 한 바구 듣습니다. 하고 설디인 보이지만 어찌 있죠. 자, 되게 이 노도가 사실다. 설디 아마 의대에서 여기서 또 그런 보통 조치가 노도 당국자가 이런 보이도 없지 않아 그지 어디 좀아. 자, 되게 너무 사이드에서 이게 이제 다소 거의 사소 보나. 자, 니트버스터 설디 아마 히든 가들 힐스타 지저의 유유 하루치 좋아나 얼음 어떻게다가 야 조이들 아직 좋아나 자식 다른 날다 얼음 어떻게 한 자식 다른 솜스다 어서 또 어디들이 힘제 야 좋아 아직 좋아나 누가 설디인 아는 그렇지 말고 그 자식 누구 니트버 거기서 야긴 설디인 후일 가슴다 후일도 나 야니 지금 무티 쪽한 말고 더스 투 이런 어도 설디 후일 가는 이들만 설디 밑에 두 개 기자 손수대 인신대 어디 설디 두 개 가다가 감가다가 나서더라 Тэгэхээр яг энтэйгээ уялдаад энэ дуу явж байгаа болов явж байна явж байна тэгээ соёлын хөлтөгөл яг энтэйгээ уялдаад үстдээ өөрсдөө оруулах тийм асуудал бас байна уу гэсэн ийм асуудал байгаа маа энэ сонсож байна уу ингэж гарч ирээд байгаа сонсож байна за за хоёрдугаар та энэ мерчендайзинг гэрээ гэсэн нэг ийм ойлголтуудад орж иж байна. Үнэхээр иргэний хуулийн дотор байсан энэ заалтууд оруулж иж байгаа. Энэ маш зүйтэй заалтууд орж иж байгаа гэж байна. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхдээ олботоо яг өнөөдрийн одоо амьдрал дээр байгаа уйлж байгаа зүйлүүдтэйгээ хэрхэн уялдуулж байгаа. Яг одоо өнөөдөр амьдрал дээр одоо цаашаа гардаг ямар нэгэн патентийн тухай хуультай, авторын тухай хуультай, оюуны өмчтэй, өмчийн тухай хууль гэсэн энэ хуулиудаа энэ хэрэг уйлж байгаа бай. Энэ хэрвээ уйлдаад ингээ зөвлөлтөө явж ивэл таны энэ заалт болохоо маш сайн зүйл заах болж ирж байна. Өөрөөр хэлбэл бид нар соёлыг түгээхэд бол маш том гарцыг бий болгож өгч юм гэсэн ойлголт гарч ирж байгаа юм байна. За гуравдугаар миний төрөний бас асуултыг соёлыг түгээхэд төрийн захиргааны байгууллага маш хүрэхтэй. Төрөний миний ярьсанчлан танаа За 85 соёлын сайд Жимботын номын асуулт. За Петрдэн гүшүүний асуултанд хариулъя. За ер нь албал бидний хувьд бол соёлын яам маань та бүхэн мэдж байгаа 25 гаруй жил одоо бүтэн бүрэлдэхүүнээр ажиллаагүй бие даасан яам байгаагүй. А ингээд өнгөрсөн он бие даасан яам болж үйл ажиллагаа эхэлсэн. Хэдий тийм боловч бидний хувьд бол хөдөө орон нутагт ямар нэгэн соёлын нэгжгүүгээр үйл ажиллагаа явуулж байсан бол одоо яг өнгөрсөн 3 дахь өдрийн байдлаар бид хөдөө орон нутагтаа соёлын асуудал эхэлсэн. Бие даасан нэгжтэй болж аймгийн засаг даргаын харьяа нэгжтэй болж орж ирж байгаа. Ангиснэр соёлын бодлого босоо тогтолцоонд орж байгаа буюу одоо төрөөс баримтлах соёлын бодлого бүх аймаг сумдад хурж ажиллахаар болж байгаа гэж үзэж байна. За энэ зохицуулт бас мөн энэ соёлын тухай хууланд орсон байгаа. Бүтцийн хувьд бол бид нар ерөнхийдөө цаашлаад хэрхэн соёлын эдийн засгийг хөгжүүлэх үү гэдэг тал дээр тулгуурлан одоо соёлын бүтцэдтэй өөрчлөлт оруулах уу гэдгээ шийднэ. Яг өнөөдрийн байдлаар бол бид соёлын үнэт зүйлийн судалгаа болон соёлын эдийн засгийн судалгаагаа бүрэн хэмжээнд хийж байна. Энэ судалгаа гарснаар бид нар цаашаа хэрхэн одоо соёлын яамныхаа бүтэц өөрчлөлт оруулах үгүй юу гэдэг шийдвэр гаргахаар байгаа. Тэгэхээр бидний хувьд бол яг өнөөдрийн байдлаар соёлын салбарын хувь төрийн захиргааны төв байгууллага болох ажил дээр төлхөө анхаарч ажиллаж байгаа. За мерчендайзингийн хувьд бол иргэний тухай хууль дээр тодорхой заалт орсон байгаа. А манай хууль дээр бол дэлгэрэнгүй болж орж ирж байгаа. Үүнээс үргэлжлээ соёлын бүтээлч үйлдвэрлэлийн талаар гарч ирэх хууль дээр бүр дэлгэрэнгүй болж орж ирэх байгаа. Тэгэхээр ер нь бол уялдаа холбоог хангаж хийсэн байгаа. За гүшүүд. За Батэрдэн гүшүү 1 минут тодорхой. За номын сайда нэг зүйл дээр бас жоохон тодруулах шаардлагатай мөн гэж үзэж байна. Энэ танай байгууллагын өөрөөр хэлбэл одоо төрийн захиргааны төв байгууллагын үйл ажиллагаанаас энэ соёлыг түгээх, соёлын хуулийг хэрэгжүүлэх асуудал ч бол маш тодорхой болно шүү дээ. Үндэн юмээс гарна. Тийм болохоор соёлын тухай хуулинд олсон зүйлүүдтэй холбоотойгоор яамны бүтэц өөрөөр хэлбэл засгийн газрын бүтэц одоо соёлын яамны чиглэл дотор ямар нэгэн одоо өөрчлөлт орох зүйл өнөөдрийн байдлаар харагдахгүй байх гэж би ойлголоо. Уг нь бол харагдаад үнэлт бол гараад явах зүйл дээ. Аюу гарцсан байх хэвээр болов уу гэж бодолж байна. Хөөрөлбөл энэ хууль чинь үйл ажиллагаа тэр засгийн газрын тухай хууль нь танаа яамны үйл ажиллагааны чиглэлтэй яг таг уйлдчихэж энэ үйл ажиллагаа чинь хууль чинь хэрэгжилт болов бий болно шүү гэж одоо хэлхийг хүсэж байна гэж.
гүшүүд асуулт асууж хариулт өгч. За 85 номын сайд. За Батартан гүшүүн маш чухал юм асуудал хөндлөө. Бидний хувьд бол цаашдаа манай яамны бүтэц зохион байгуулалтанд өөрчлөлт орох шаардлага үүсч байгаа гэдэг сандлыг бол хүлээж авлаа. А хэдий тийм боловч бид одоо өөрчлөлтийг хийхдээ салбарынхаа судалгаан дээр тулгуурлаж хийх гэж байгаа учраас яг одоогийн байдлаар хийгдэж байгаа соёлын эдийн засгийнхаа судалгаа, соёлын одоо статистик хүрээнийхээ судалгаа, соёлын үнд цэвэрлэхээ судалгаанууд дээр тулгуурлан хэрхэн өөрчлөлт хийх үү гэдэг шийдвэрээ гаргахаар байгаа. За гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Баян гарууноос гаргасан